монголчуудын хоол хүнс гэдэг зөвхөн өл залгах хэрэгцээ байгаагүй. Энэ бол нүүдэлчин амьдралын ухаан, байгальтайгаа зогцсон орших арга, өвгдөөс өвлсөн соёлын нэгэн үнэт өв билээ. Энэхүү өвийг дэлхийн дахин таниулах, монголчуудын хоол хүнсний соёлыг хүндрэлтний үнэт өвийн нэгэн хуудас болгон үлдээх зорилгоор Монголын мастер тогоочдын холбооноос нэгэн томоохон санаачлалыг эхлүүллээ. Тэр бол Монгол зоог дэлхийд Монголын амжилт генист. Генисийн дэлхийн амжилтанд бүртгүүлэх ийхүүлсэн эхний алхам болсон энэ үйл ажиллагаа Налах дүүргийн нутаг тай чархны өвөр дэнжид зохион байгуулагдсан нүүдэлчин фестивалийн үеэр болсон юм. Энэ үйл явдлыг чимсэн хамгийн нандин өнгө нь Монгол цайны соёл байлаа. Ааг чаргал цайгаа тогоондон буцалгаж газар газрын амт шимийг шингээсэн тэр цайны дэжиг Монгол эзэгтэй нар төмөн олондон хүртээлээ. Өргөн уудам дэнж дээр 333 тогоо зэрэгцэн тавигдж Монгол ахын гал голомт нэгэн зэрэг дөрвөлзвэ. Энэхүү арга хэмжээнд одоо цайны соёлд оролцож байна. Миний чамхаж байгаа цай болохоор манай говь нутгийн онцлогыг харуулсан. Одоо шар удаа нүдэд одоо шар удаагаар хиншиглэж хийсэн халгайтай энэ тэмээний богцтой цай байна. Тэгээ манай дарахад цайнд болохоор маш олон төрлийн цай байдаг л дээ. Би тэгээ өнөө удаа болохоор жодоо модны холтсоор чансан тийм цай жанхаар ирсэн байгаа. Холтс маань болохоор одоо энд байж байна. Тэгээд борлогын шар цэцэг байж байна. Дарахтын алдарт төхийн хужир байж байна. Тэгээд энэ нуурын давс байгаа. Тэгээд шар тос. Тэгээд миний ээжээс уламжлагдаж ирсэн дээр үеэс бид нар одоо ингээд ийм тогоогоо ингэж авч явж байгаад тэгээд энэ тогоондоо ингээд бүх юма хийгээд явдаг. Ээжийн минь тогоо энд байгаа. Тэгээд ээжийнхээ энэ тогоогоор би одоо ингээд өнөөдрийн цайны ёслолд гойж ирж байна. Дарахад дээлээрээ. Миний цай болохоор Сүхбаатар аймгийн Дарга ангих Сүхбаатарчууд ер нь цайныхаа цайгаараа бол ер нь айгүй алдартай, уламжлалтай, дээр үеэсээ ер нь 5 тансаг цайгаараа алдаршиж ирсэн байдаг. Миний цайны хамгийн онцлог нь сайхан монгол сүнийхээ цай, түүн дээрээ шар досоо, шар будаага, тэгээ боорцгоо, маха, сүүрний өөхөө хийж чандаг иймээрээ 5 тансаг гэд арай даргагийн цай бусад аймагуудын цайгуудад арай өөр жоохон махны амттай тийм сайхан цай манай нутгийн цай амтлаг гэдэг юм аа. Би одоо төв халахын одоо борцтой хийцтэй цай чанж байгаа. Энэ цай маань болохоор одоо яг төв халахчуудын яг үндэсний цай. Одоо хоньёхон сүүлэнд гурлаа хуураад шар тостойгоо 10 гуралтай одоо хий ядаргаа гаргадаг. Одоо бүр тэр тусмаа одоо хавар намрын улиралт одоо жоохон нохон хөшөө хийгээд одоо ер нь хүмүүс одоо хий гэдэг энэ өвчнөөс бас өршлөн сэргийлдэг ийм сайхан бас үндэсний одоо эмчилгээний ийм цай маань байж байгаа. Бас нутгийн онцлогт бол бурятууд бол бусдаа нутгаас бол арай илүү давсгүй байдаг. Бусдаа юугаар бол Монгол үндэсний цайтайгаа онцлог адилхан байдаг. За би бол Дорны говийн Давшин нутаг Данзан Аравжаагийн Дорны говийн нутгийн бүсгүй байна. Тэгээд говийн нутгийнхаа засгалтай цөлхөртэй тэг бэрийн цаагаараа одоо цайны ёслолд оролцож байгаа. Манай говийн нутгийн цай бол засгал, хужир, цөлхөр тэгээд дээр нь сайхан сүүлийг гурлаа хуураад ингээд самраад хийдэг одоо ийм гоё цай болдог аа. Энэхүү цайны дэж гадаадын зоч төдийгүй Монгол хүн бүрийн нүдэнд содон сэтгэл дотно байлаа. Энэ цай Монгол хэмээх нэрийг сануулах нэгэн амт, нэгэн үнэр, нэгэн түүх болон үлдэх учиртай.
2026 оны 8 дугаар сарын 22-ны энэ сайхан тэмдэглэлт өдөр монголчууд дэлхийд гайхагдсан Монгол орхон пенсийн намд бүртгүүлэх ийм эрхэм чухал нэр хүндтэй ажлыг түмэн олон тоогооч дотоогоо нийлээд хамтаараа бүгдээрээ эргүүн зөрөгтэй хөдөлмөрлөж энэхүү том үйл явдлын үйл ажиллагаа яг миний нар талд явагдаж байна. Монголчууд дэлхийд дандаа гайхагдсан сайхан зан уламжлалтай төв соёлтой юм ардгүй. Энийн жишээ бол Монголын битүү хоол буюу Монголын хорхохыг дэлхийн нийтэд онцлон зарлаж пенсийн намд бүртгүүлж байгаа нь монголчуудын хувьд онцгой чухал үйл ажиллагаа юм аа. Өнөөдөр Монголын Мата тоогоочдын холбоо, Монголын тоогоочдын холбооны өөрсдөө бие даан гүйцэтгэж энэхүү том ажлыг амжилттай хэрэгжүүлж байгаа энэ бүх тоогооч нарын холбооноор бас хүн талархал дэвшүүлье. За манай чиглэл компани энэхүү том үйл ажиллагааг МК-ийн тэтгэгчээр оролцож байгаа. Ингээд өөрсдөө хийсэн бараа бүтээгдэхүүн, өөрсдөө борлуулдаг бараа бүтээгдэхүүн тоогооч ангаа харах үнэхээр бахархалтай сайхан харагдаж байна. Энд одоо хийж байгаа хорхны тогоонууд бүгд одоо Орсын албаны улсад албан ёсны борлуулагч Мараа брендийн маань бүтээгдэхүүнүүд энд хоолн онд хийгдэж байгааг та бүхэн харж байна. За ингээд дээшээ харсан гал бэлттэй өндий хоол ондтой холбогдлолтой сав суулга үйлдвэрлэдэг түүний төрлийн бараа бүтээгдэхүүнийг импортоор оруулж борлуулдаг чиглэл компани хамт олон бас өөрийн гэсэн өнгө аястай, өөрийн гэсэн бүтээлтэй ийм сайхан хөдөлмөрч хамт олон байгаа маа. Ингээд нийт чиглэлчүүдтэй болон Монголын хоол үйлдвэрлэлийн хоолны салбарын мөх ажилчин албаагчид Монголын тоогооч нартаа энэ том ажлыг амжилттай зохион байгуулсанд нь чин сэтгэлийн халуун баяр өргөж хүн талархал дэвшүүлье. Чиглэл компанийн гол үйлдвэрийн зорилго бол экспортын чиг баримжаатай импортыг орлох тоног хөрөмжийг дотооддоо үйлдвэрлэдэг байгаа. За бид хүнстэй урлагсад аюулгүй бие зориултын мөстэй тос тасалгааны цэнхэр шар канистраас татгалзын ураандаа 2021 оноос эхлээд за айраг сүү болон ундны ус хадгалдаг те сүү цагаа дээр хэрэглэгчэд ундны ус хэрэглэдэг айл хөрхүүдтэй зориулаад за энэ ган савнуудыг дотооддоо үйлдвэрлэж эхэлсэн байгаа. За жил хүртэлсэн бид нар савныхаа сонголтуудыг сайжруулад за анх бол бид нар одоо ийм 60 100 литр зэ 125 литрийн цилиндр сав үйлдвэрлэдэг байсан бол одоо бид нар 10 битон, 20 битон, 20 литрийн канистр болон за сүү цагаа дээр хэрэглэгчтэй те өдөржингөө бид нар халуун наранд те ингээд 100-ийн Польшгонтэй айргийн хадгалахын оронд эко бактери вирус үржихгүй насан туршдаа чиглэх боломжтой. За айраг сүний савыг 100 литрээс 130 250 литрээс үйлдвэрлэж байгаа. За мэдээж туслангийн айл өрх болон сургууль цэцэрлэгтэй уул уурхайн газарт усны нөөцийн савыг 300 литрээс за 3 тонн хүртэл үйлдвэрлэж байгаа. За бид нар мэдээж хамгийн гол нь нэрч буюу те зэвэртгүү гам материал хүнсний зориултын гам материалаар манай гол түүхий дээр тоног хөрөмжөдөө үйлдвэрлэдэг. За хамгийн сүүлийн бүтээгдэхүүн бид нар өрөмний тоогоо буюу те бид нар одоо нөгөө 10 литрийн те галтаар сайхан өрмөө бид нар загсаадаг бол одоо 10 литр одоо сүүгээрээ 4 савнд авааж игээ 4 зэрэг өрөм гарах боломжтой. За мэдээж бактери вирус үржүүлэхгүй бид нар гам бандан ган элдвэрийг за сүүлийн 1 жилийн хугацаанд үйлдвэрлээд одоогоор бид нар дотооддоо 40 220 төрлийн тоног хөрөмжийг үйлдвэрлэн 6 салбар дэлгүүрээрээ түгээн борлуулж байна. Хорхог харахад амархан мэд боловч хийхэд уруухан мэдрэмж шаарддаг. Анны махарг олдуу хийдэг амтлагч нь давс сонг ашиглана. Байгалийн чулууг ашиглан ил гал дээр болгож өвөрмөц амтыг шингээдгээрэн хорхог нүүдэлчдийн ахуй амьдралд нийцсэн хоол хүнс юм. За эрүүл ахуй галын аюулгүйнд бол манайх эрүүл ахуйд бол мэдээж мэрэгжлийн одоо байцаагч сургууль төгссөн одоо яг мэрэгжлийн хүмүүс ажиллаж байгаа. За мөн тэгээд дээр нь галын аюулгүй бол галын хор одоо буюу онцгой байдлаас энд шалгалт хийгээд хамгийн олон газ нэг доор асч байгаа гэдгээр бас онцлог учраас онцгой бас анхаарах бүсүүлж одоо цагдаа мөн одоо нөгөө онцгой байдлын бол манай дээр одоо маш сайн одоо тулж ажилласан. 333 тоогооч нэг тоогооч 3 кг ах. За тэгээд 500 г юу байгаа нь төмс ойролцоогоор яг мах хэмжээгээр бодохоор 86 өрөөл мах орж ирсэн. 86. За мэдээж одоо манай энэ одоо хүмүүс хоолыг идэх гэж амар хүсэж чинь гадаа тэр нөгөө харамсалтай нас нөгөө энэ яг генесис тавьж байгаа шаардлага нь юу гэхээр зэрэг юу байхгүй юу?
энд гадны хүн орж чадахгүй гэсэн байхгүй юу? Гадны хүмүүс яг хоол үйлдвэрлэл явж байгаас зөвхөн зохион байгуулах одоо зөвшөөрөлттэй хүмүүс энд явна гэж байгаа учраас гадны хүмүүс гадаа хүмүүсээс орох гээд бас бухимдаад байх шиг байна. Одоо энэ зохион байгуулж цаадлын нөгөө төв үйлдвэрээс зарлчих юм байдаг. Одоо энд хорхох нэм ахыг үнгүй өгнө гэхээр тэгэхээр угс хүмүүс ирээд үсгөө дорхноо дуусгах гэж бодож байна миний хувьд бол. 333 тогооны хорхог үйл ажиллагааг шүүхээр манай орон зочилсон Генесийн шүүгчийг Монголын мастер тогоочдын холбооны тэргүүн буян дэлгэр Эдэний дээд цай, Эдийн дээд хадгаан барин Монгол хүний зочломтгой зангаар угтан авлаа. Алив юм бүхэн дүрм хэл хязгаартай байдаг. Генесийн амжилтанд бүртгүүлэх энэ үйл ажиллагаа 250-аас дээш хүн нэгэн зэрэг оролцох ёстой. Оролцогчид хоорондоо ярих, хэн нэгнээс тусламж авахыг хориглоно. Мөн тогооч нарыг дахин бүртгэлжүүлэн талбайд оруулж, шударга явуулахын тулд гадны хүмүүсийг оролцуулдаггүй байна. Тогооч зөвхөн өөрийн ажилдаа л эзэн болно. Монголчуудын хоолундны соёлыг хүндрэлтний үнэт өвийн хуусанд бичигдэх дэлхийн дээд амжилтаар Генест бүртгүүлэх түүхэн үйл ажиллагааг онцгойлон дэмжиж ерөнхий ивент тэтгэгчээр ажилласан газар бол Монгол улсын баялаг бүтээгч, үндэсний үйлдвэрлэгч чиглэл хувьцаат компани байсан юм. Монгол гэдэг нэрийг хүндрэлтэнд таниулах эрхэм зорилготой компани байгуулга хувь хүн бүхнээр бахархаж байна. Өнөөдөр Монгол хүн бол төрсний үед, Монгол тогооч болж төрсний үед энэхүү одоо дэлхийн дээд амжилтанд Монгол үндэснийхээ хоолны эхлүүлсэн хорхыг сэтгэл нэгдэн хийж Генесийн амжилт үзүүлэхээр хүрэлцэн ниссэн 330 сум хэлийн зэрэг батлан хамгаалах яам төмөр зам гэсэн 333 нэгдээс хорон зөвлөсөн шилдэг 333 тогоочтой баяр саялстай илэрхийлье. Бид хоол үйлдвэрлэл салбарын 30-40 мянган тогоочны нэгийг хэсэг гэхдээ нэгдэж Монгол хорхоо, Монгол хоолоо өв дээдээс уламжилж ирсэн хоолны соёлын өвийг дэлхийд данслах гэж санаа нэгдсэн сэтгэл нэгтэй тогоочтой баяртай ирээхийн мишн ясвя. Ингээ бүгдэнд нь баярлаа, бүгдэнд нь амжилт хүсье. За ингээ төрийнхээ дуудлыг сайхан шигүүлье. My name is Maggie Law. I'm the official adjudicator of Guinness World Records. За самц өрхөн нэцэчлэгчдөө та бүхний өнөөдөр мэндийг хүргэе. Миний нэр Maggie Law. Би бол Guinness World байгууллагын албан ёсны шүүгчээр ажилладаг бөгөөд өнөөдөр энэ арга хэмжээг шүүхээр ирсэн байна.
За өнөөдөр мэдээж өгүүлж байгаа бүхэн хэлж байгаа хамгийн олон хүн нэгэн зэрэг хорхог хийх одоо энэ дэлхийн дэд амжилтыг орлогыг албан ёсоор одоо эхлүүлж байгаа. Та бүхний энэ гайхалтай орлогыг гэрчүүлж байгаадаа миний хувьд нэр ирэх байна. За их метапсис гаталтай Guinness World Records байгууллага маань 1955 онд байгуулагдсан ба өнөөдөр дэлхийн дэд амжилтуудыг баталгаажуулдаг дэлхийн хэрэглэх байгууллагын нэг юм аа. Манай байгууллага нь шударга, үнэн чөлөө, харилцан үндэс, хүртээмжтэй байдал, хүсэл тэмүүлэл болон хөгжилтэй эрийн уур амьсгал гэсэн үнэн зүйлсүүдийг хэмтдэг бөгөөд Guinness World Records нь дэлхийд ирэх гайхамшигтай ер бусын амжилтуудыг нээн илрүүлж баталгаажуулан дэлхийн нийтэд хуваалцахын төлөө үргэлж ажилладаг байгууллага юм аа. Өнөөдөр та бүхэн мэдчлэн хамгийн олон хүн нэгэн зэрэг хамгийн их хорхог хийх төрөл дэлхийн дэд амжилт тогтоохоор оролцож байгаа. Энэ нь бол шинээр бий болж байгаа дэд амжилтын төрөл бөгөөд уг амжилтыг тогтоохонд бол хамгийн багадаа 250 оролцох шаардлагатай байдаг юм аа. Now, I will announce the key guidelines. Одоо би та бүхэнд орлогын үндсэн дөрвөн шаардлагуудыг танилцуулъя. Нэгдүгээр, энэхүү дэд амжилтыг шаардлагын дагуу хорхог хоолыг амжилттай бэлтгэж чадсан оролцогчдын тоогоор хэмжинэ. Хоёрдугаар, оролцогч бүр хорхог хийх зориултын өөрийн гэсэн төмөр савтай байх ёстой буюу тоног төхөөрөмжтэй байх шаардлагатай. Гуравдугаар, бүх оролцогч нар бүх чулуугаа нэгэн зэрэг халааж эхлэх ёстой. Дөрөвдүгээр, оролцогч бүр хорхогийг хэрхэн бэлтгэх талаар өөрчлөлтөн бүрэн мэдээлэлтэй байх ёстой бөгөөд орлого явагдаж байх хугацаанд зааварчилгаа, чиглүүлэгч багш эсвэл бусдын тусламж авахыг хориглоно. Оролцогчд хоорондоо туслах, хамтран ажиллахыг мөн хориглоно. Хэрэв нэг оролцогч нөгөөдөө тусалсан тохиолдолд тусалсан оролцогч болон тусламж авсан оролцогч нар хоёулаа хасагдана. Тавдугаарт орлого дууссаны дараа бэлтгэсэн хорхог хоолуудыг зохиог журмын дагуу хуваан хүний хүнсэнд зориулж тараах эсвэл хандлах ёстой. That's all for the guidelines. Thank you. Finally, on behalf of Guinness World Records, I wish you good luck. За ингээд манай үндсэн зааварчилгаанууд ингээд дуусчаа. Тэгээд та бүхэндээ энэхүү амжилтыг бас хийж байгаа та бүхэн бүх оролцогчдод амжилтыг хүсье өрөөё. За одоо та бүхнийхээ өмнө хамгийн олон хорхог нэгэн зэрэг хийх Guinness-ийн амжилтыг тогтоох үйл ажиллагаа албан ёсоор эхлэж байна. Одоо тоолон шийдвүлээ. 3 2 1 эхлэхийг хэлнэ шүү. Бүгдээр нэгэн зэрэг шүү. За. 3 2 1 эхлэе. Цаг явлаа. Энэ үйл ажиллагаанд Монгол улсын 330 сум элийн зэрэг батлан хамгаалах яам төмөр замын нийт 333 мастер тогоож оролцсон нэгэн сэтгэлээр амжилттай хийж гүйцэтгэлээ. Харамсалтай нь ахуйн газны асалтын асуудлаас болж 3 тогоож хасагдсан ч Монгол галын бурхад болсон тогоож нар сансандан хүрч 120 минутын хугацаанд хорхогоо амжилттай хийж гүйцэтгэлээ. За миний хувьд бол дандаа спортын үйл ажиллагаанд оролцож явсан. Анх удаа энэ том үйл ажиллагаанд оролцож байна. Тэгээ найзаагаа дагаад хамаа дэмжиж нэг юм Guinness-ийг бүгд ичүүлж байгаа юм цаг мөчийг цуг ингээд очоочоо гэдэг. Тэгээ ирээд бас зүгээр байхгүй цагчин шүүгчийг ингээд явж байна. Баяртай байна. Гондог юм манай Монгол тогооч нар одоо энэ жишээ 21 аймгийн 9 дүүрэг гэсэн баха. 333 тогооч ингээд Guinness-ийн бүгд ичүүлэх гээд тэгээ бас Guinness-ийн томчуулын шүүгчдэр нэгжтэй байна бас. Тэгээ энийгээ бас хараа шүүгээд давхар ингээд ийм том үйл ажиллагаа хараад байж байгаа да. Баяртай байна. Тэгээд гоё үт юм байна. Нэг дор одоо энэ олон тогооч нар зэрэг ингээд Монгол хорхог байна шүү дээ. Хорхыг хийж дэлхийд таниулж гэж Guinness бичүүлж байгаа.
их гоё мэдрэмж төрж илээ. За сүүлийн хариуцлага тооцоолоо. 10 8 9 7 7 6 6 4 3 3 1 finish. Баярлалаа. За бүх одоо хянагч нар маань бүгдээрээ шүүгшөөрөөр цуглараарай. За ингээ бүгдээ баярлалаа ядагдчихъя. Анхаарал нийгмийн теория хажууд татгуу теори биеинд амжилттай. За тэгээд тэр хөрсөрийн хүнд баярлалаа. Хөрсөрсөд баярлалаа. Маш их сэтгэл тогтолж байна. Үнэхээр тогоос бидний бахархал. Хаанаас ирж олж байгаа юм? Би Улаанбаатар тий. Тэгээ Улаанбаатар хотын цэцэг төчид буудлын ерөнхий таваач сонор ширүүлнэ. За энэ түүхүүдийг зохиолдуулаад Монголынхаа бүх таваач нартай би өөрөө сая таваачны дуудлаар л клип хийлгэсэн байгаа. Манай их нар битээр тэгээд Та тэгвэл тэрнээсээ нэг жоох нэг аялаад үзэж болох уу? сая явцсан л та. Яагаад дахиад дуулж чадсан шүү дээ. Тэжээх үеийн хурлагтаа тангараагаар гисэн тогоочин авьяасыг эрдэн болгосон газар дэлхийн хүмүүс яргал хайрлсан галын бурхан зоогийн дархан тогооч нар билээ. За баярлалаа. За сайн байна уу? Намайг Хаширдэн гэдэг. За ингээд Монгол тогооч нарын өнөөдөр Генсийн амжилтыг үүсгээд ингээд 300 хэдэн тогооч оролцоод тэгэхээр маш том амжилт бүтээж байгаад баяртай байна. Тэгээ хамт оролцсон хүмүүстээ бүгдээрэнд нь баярлалаа. Ажлын өндөр амжилт хүсье. Энэ сайхан арга хэмжээнд оролцож байгаадаа маш их баяртай байна. Монголын одоо ингээд тогооч нар энэ их гоё Генесийн амжилтанд ингэж хоолоо бүртгүүлж байгаад маш их баяртай байна. Одоо энэ сайхан мастер тогооч нарын Монгол улсын бүх одоо газраас бүх сум суурин нэгжээс ирсэн одоо 333 одоо тогоочтой мөр зэрэгцээд ингээд хоол хийгээд сууж байгаа надад бол нэр төрийн хэрэг байлаа. Энэ дээрээ би бол маш их бахархаж байна. Зохион байгуулалт гэсэн сайхан болж байна. Өнөөдрийн Генсийн номд энэ бүртгэгдсэн Монголын уламжлалт хоол хорхоо гэдэг бол цэрэг улс төрийн хоол нэгдүгээр. Хоёрдугаар нийгмийн одоо баяр ёслолын хоол. За энэ бол одоо баяр ёслол, найр, цайлаг, хөрөм, хүлээн авалт бүхэнд бол одоо бас хүнжитэй хоол болж байгаа. Ийм бол уламжлалт хоол байгаа. Тийм. Хамгийн анх залуу оролцсон шүү. Тэгээд миний оролцож байгаа хамгийн том тэмцээн бас анхны тэмцээн байгаа. Тэгээд их бус тогооч нараараа бахархаж тэгээд бүх мастеруудаас тусламж аваад хорхогоо сураад тэгээд одоо амжилттайгаар гүйцэтгэх гэсэн хэлж байна. Эхлэн одоо энэ хоол үйлдвэрлэлийнхаа салбарт 34 жил ажиллаад төвтэй гарчаад 2016 онд төвтэй гарсан одоогоороо ч гэсэн хоолоо үйлдвэрлээд явж байгаа тийм тогооч байна өө. Монгол угсаатны уламжлалт хүндэтгэлийн зов болох хорхогийг 333 тогооч нэгэн зэрэг хийж дэлхийн дээд амжилтаар бүртгүүлэн батламжаан гардан авсан юм. Монголын тогооч нар болон Монгол иргэд нэгдэж уламжлалт зоогоо дэлхийн давцанд таниулж байгаа нь үндэсний хоолны үеийг хадгалан хамгаалах, олон улсад сурталчлан таниулах, үр хоочтой Монгол хорхогийг өвлөмлөн үлдээх чухал ач холбогдолтой юм. За миний өдөр хамгийн олон хүн нэгэн зэрэг хорхоо хийх одоо амжилт маань бид бүх холбоотой бичиг баримтыг, нотлох баримтуудыг харсны үр дүнд эцсийн аль биесний дүнгээр 330 оролцогч шалгарлаа. Congratulations, you have just achieved a new Guinness World Record. Congratulations! Ингээ Guinness World Records байгууллагын нэрийн өмнөөс хамгийн олон хүн нэгэн зэрэг хорхоо хийх, хамгийн хорхоо хийх төрөлд Guinness-ийн амжилт тогтоосон болохоор Монголын тагаарч нарын холбоонд зориулсан энэ албан ёсны батламжийг гардаг усандаа баяртай байна.
холбоо та бүхэн чийслийн хатан баяр хүргэе. Та бүхний энэ амжилт Монгол улсын хувьд болон Guinness World Records-ийн төвд шинээр үүсгэж цааш дэлхийн дээд амжилт боллоо. Та бүхэн Монголын уламжлалт хоолны соёл, ур чадвар, эв нэгдэл, хүсэл тэмүүлийг дэлхийд дахин багтаалтайгаар харуулж чадсан бүгд баяр хүргэе. Та бүхэн албан ёсоор гайхамшигтай байж чадлаа гэдэг. Баяр хүргэе. Биднийг энэ одоо амжилтанд хүрэхэд 18 настайгаас 85 настай хүн болгон сэтгэл гаргасан. Дээрээс нь ард иргэдгээ төлөөлж Монгол улсын хөтөлбөрийн баатар уурхаачин мөнх хоёр маань оролцсон байгаа. Дээрээс нь манай хоол үйлдвэрлэл болон худалдаа аж үйлдвэрийн нийтдээ 15 удаа гаяат өнөөдөр энд хуран зөвлөлөө. Дээрээс нь бидний залуу үе болсон оюутан мөн одоо үе бүх одоо тогоочны төлөөлж байлаа. Аргагүй одоо галын бурхан биднийг ивэлээ. Бид ч одоо их хичээлээ. Энэхүү амжилтыг бий болгоход ерөнхий ивент эцэгчээр ажилласан чиглэл компани хамт олондоо тулыг баярлаа. Монголын хоол үйлдвэрийн салбарын 70 мянган хүмүүсийн нэрийн өмнөөс баярлалаа илэрхийлээ чиглэл компани хамт олоо. Мөн алдан ивент эцэгч бүжээрийн одооны ерөнхийлөг хандаа ятта баярлалаа. Бид чадлаа. Ямар ч байсан анхны юм гэхдээ өвгдөөдсийнхаа юмыг ямар ч байсан чадсан ятан дансаллаа. Ингээд энэ дансал хүн туслаа зүсэн бүх төгөөчтой михиясдя. Энэ ганцхан миний амжилт биш шүү. Монголын төгөөчийн холбоо, Монголын мас төгөөчийн холбоо, Монголын бүжээрийн холбоо, ахлах төгөөчийн актив нэгдсэн холбоо бүх хүмүүсийн хүч хөдөлмөр шүү. Энэ ганцхан одоо миний гэж бидний андуураараа тэгээд үнээр одоо сэтгэл зүрх гаргасан та бүхэнд баярлалаа. Аргын хэвчээс ажил сайн сайхан бүхний хүсье. Галын мурхан ивэ фотога үе тагаши яваатар баталтгаа. Монголчуудын хоол зайны соёлын нэгэн хэсэг хорхог ийхүү дэлхийн данстай хоолны соёлд бүртгэлээ. Энэ их үйлсэд зорин тэмүүлсэн тогооч нар маань сансандаан хүрч баярын нөлмөс унгаж байсан юм. Морьтой хүн бууч, явган хүн сууж хармаар энэ хүү үйл ажиллагаа сэтгэл хөдлөлөөр дүүрэн өндөрлөж 333 тогооны хорхгоо энэ тэнцүү хуваан пооцлож нүүдличний фестивал үзэн сонирхож яваа ард иргэд зочин гээчиндэн амтлагаа явуулсан юм. Үдийн зоогонд эзэн олон гэгчлэн үндэсний хорхгоо амталсан иргэд маань сэтгэл хангалуун байлаа.